бас хатхан дуугүй гэж гих атхад санаагаа дааган алхан микрофон гарын алхан репозитуудын өрөөнд ахнартай яриацэн хөөрөө бууны үгээ би чин нөөрөө салхгүй би чин өөрөө ийг үл хэлсэндээ мэдээ зорсон дох үүрэн дээр дэр бодлоо зэгслээ дэморч энэ марш тэн гүүрэн дээр хэлэн нүгэ нүүрэн дээр мэдээ жахнар юм чин дээ ахын үг хатууч гэсэн уурам уха хайлан дүүдээ ойнгэл дотроос асан бүүдэг гэрээ тутархаа сүмэн очих хэстэ түүний дэргээ өртөг шоохон гэж амдрал биш үнэндээ биста хутлаа нөхөрлөл хомбол бүгэ сайн ай зүгээр зүг болгосон үгээр хачир дээрэ зүгээр гээ хэлээ ямар байна хоангил дотроос асах бүүдэг гэрээ унтархаас өмнө очих хөстө түүний дэргээр хоангил дотроос асах бүүдэг гэрээ унтархаас өмнө очих хөстө түүний дэргээр бэмбэрэ энэ дуны миний хөгөг шиг бэмбэрэ би заримдаа зүрүүд шиг шиг өөрийнхөө рүү алхан юурын Гэхдээ суртар өмүнсэн эндээ Дурсар тэгүүлсэн энчээ Урмаар ургасан имээ дээрээ үсэхүү Хизэж буруу замаар явгүү Энэ үгий канч бардам хэлэн би магадгүү Үгээрээ дуулан ягаад зүгээрээ дуулан замаа Имээгээ сансан зүгээ тайтгаруулж байна дуугаар Үгээрээ дуулан ягаад зүгээрээ дуулан замаа Имээгээ сансан зүгээ тайтгаруулж байна дуугаар Хоангил дотроос асах бүүдэг гэрээ Унтархаас өмнө очих хөстө